Улсын Сэргийн босгол хөгжлийн банкны хооронд одоо эрчим хүчний 3 төсөл бас томоохон зээл авах гэж байна. Тэгээд энэ төсөл хэрэгжснээрээ яг Улаанбаатар хотод өрөөгөөж нь ирэх үү нэгдүгээрт. За хоёрдугаарт энэ гэр хорооллын нөхцөл байдлын маш хүнд байгаа шүү дээ. Эрчим хүчний уналттай, өргөтгөл шинжил бага хийсэн. Ялангуяа энэ Улаанбаатар хот тойрсон, тэлсэн энэ суурьшлийн мөсийн гэр хорооллын эрчим хүчний уналт маш их байгаа. 2000 он гараад Улаанбаатар хотод ирэхэд байсан нөхцөл байдал яг л хэвээрээ байгаа. 25 жилийн дараа өвөлдөө үл нэг лааны гэр шиг л юм байгаа шүү дээ. Гэр хорооллын гэрэл. Плеткэн дээр халуун дугаан дээр хоол унд хийж болдгоо түүх ирчдэг. Өнөөдөр яг байгаа бодит нөхцөл байдал маань л энэ. За шинээр суурьшлийн мөс дүүссэн гэр хорооллын маань иргэд маань энэ цахилгаан эрчим хүчээ авахдаа айлын шон дээрээс айлын одоо тогны одоо тэр утсан дээрээс ингээд залгаал авч байгаа шүү дээ. Яг аалзны тор шиг. Энэ дээр яг тодорхой шийдлүүд гаргаж энийг нэг талд нь шийдэхгүй бол маш их эрсдэл үүсдэг дагаад хүүхдүүд тогон цохиулах, ил задгаа утсагтай болсон байдаг. За хашаа хооронд, гудам хооронд одоо татцсан шугам одоо машин явсаар хагаад шалбарцсан кабелүүд нэм эрсдлээ байдал үүссэн байдаг. Энэ дээр нэг дөрвтойхон шинжилт хийж яг энэ том одоо зээл авч байгаа энэ эрчим хүчний энэ бас реформ хийж байгаа энэ үед одоо бас бодит үр нөлөөлөл үзэж энэ гэр хорооллын маань иргэд энэ өвлийн хүйтэнд мөн одоо бас зарим нь хувийн орон сууцудаа цахилгаанаар халаадаг болсон байгаа. Тэгээ эрчим хүчний дутагдaltaй гэдэг өвөл үйл одоо гэр хороолд маш хүндрэлтэй байдаг. Мөн одоо энэ өнгөрсөн өвөл маш их одоо бас гэр хороолд хязгаарлалтуудыг хийлээ шүү дээ. Энээс одоо ангижирч чадах уу гэдгийг асууж байна. За. За Батгтахын чойж өсрөн сайд. За Алтан чойг шүүн асуултанд хариулъя. Яг энэ шугам бол Улаанбаатар хотын цахилгаан хангамжийг өргөдөх тал дээр бол шууд нөлөө байхгүй. Эсвэргээрээ энэ маань Багнуураас Чойрлоо 220 кВт-ийн хос цахилгаан дамжуулах шугам баригдана. Одоо Европын сэргээн босголт хөгжлийн банкнаас бид нар Чойроос Сайн шанд руу 220 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугам бариад тендер нь зарлагдаад одоо ойрын өдрүүдэд ялагч тодорхой болох бах. Түүний дараа Сайн шандаас Цагаан сувар руу дахиад 220 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугамыг Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк хоёрт санхүүжүүлээч гэдэг ийм хүсэлт тавьчихсан байгаа. Ойрын хугацаанд бол жилүүдэд шийдэх болов гэсэн юм найдлагатай байгаа. Гол нь бол энэ оюу тулгай төслийг бид нар Монголын эрчим хүчний системээс хангахад хоёр их усүр, хоёр талын их усүр шаардлагатай. Нэг талын их усүрийг бол энэ талаас ингэж хангая гэсэн ийм тооцоололтоо авч байгаа зээл гэдгийг хэлье. За хоёрдугаарт Улаанбаатар хотын цахилгаан хангамжийг 2035 он хүртэл өргөжүүлэхэд цахилгаан дамжуулах сүлжээ, цахилгаан түгээх сүлжээний өргөтгөл хийхэд 2 тэрбум орчим Америк долларын хэрэгцээ байна гэсэн ийм судалгаанд дүн гарсан. Эрчим хүчний яам нийслэл Улаанбаатар хотын засаг даргын тамын газартай хамтарсан ажлын хэсэг байгуулад явж байна. Энэ 2 тэрбум доллароос эхний ээлжинд 900 орчим сая доллар, Монголын тал 100 сая долларыг гаргаад 1 тэрбумын санхүүжилтийг бол Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банк санхүүжүүлэх бололцоотой гэдгээ хэлээд саяхан одоогоос нэг сарын өмнө Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкны төлөөлөгчд Монгол улсад иж уулзаад холбогдох сайд нар ерөнхий сайдтай уулзаад явсан. Энэ жилдээ багтаагаад чадвал энэ хэлэлцээр байгуулах болов гэсэн ийм тооцоололтой яваа. За түүнээс гадна China Exim банктай нэг 249 орчим сая долларын санхүүжилтийн их усүрийг одоо санхүүжүүлэх бололцоо байна уу гэдэг хүсэлтийг бид нар явуулсан. Бололцоотой гэдэг зүйл яриад бид нар техник үндэслэл төслийн бэлтгэл ажлуудыг хийгээд явж байгаа юм байна. За гурав дахь их усүр бол Дэлхийн банк нэг 2026 2027 онуудынхаа Монгол улсад олгох зээлийнхээ орон зайд 200 орчим сая долларыг Улаанбаатар хотын дэд бүтц цахилгаан хангамжийг шийдэхэд бол 200 орчим сая долларыг санхүүжүүлэх бололцоотой гэсэн ийм урьдчилсан тохиролцоотой энэ төслийг цаашаа хөгжүүлэх одоо ийм бэлтгэл ажлууд хийгээд явж байгаа ийм байдалтай байгаа юм. За таны яриад байгаа Улаанбаатар хотын гэр хорооллд бол үнэндээ хүндрэлүүд бий. Сүүлийн 30 жил орчим Улаанбаатар хот маань төлөвлөлт муутай явснаас шалтгаалаад нэг одоо хэрэглэгчийн 1 долларын 1 гэрээгээр 2 3 хэрэглэгч авдаг, тогч авдаг ийм байдлууд явж байгаа. Манай эрчим хүчний салбарын хяналтын байцаагч нар яваад байгаа боловч заримдаа энэ ажлыг бол дийлж чадахгүй байгаа. Шаардлага тавиад засуулдаг, удахгүй байцаагч явахаар буцаагаад хуучин байдалтай ордог ийм муур болгон болсон тоглоом бол нөөцгүй нэг хэлэхэд явж байгаа гэдгийг хэлье. Ийм байдалтай байна. За Алтан шагаа гишүүн тодруулж сууя. За. Нөхцөл байдал бол яг энэ хүрээл үргэлжлэнэ л гэж ойлгогдож байна. Тэгээд 2025-аас 26 оны өвөлжлөлийн бэлтгэл ажлын хүрээнд яг энэ гэр хороол дээр яг онцгойлон анхаарсан ийм зүйл байна. Одоо бол яг энэ чигээрээ орох юм бол ингээл энэ өвөл маш хүндрэлтэй. Эрчим хүчний үн нэмэгдсэн, иргэд өөр бохимдлон дээд зүгтээ тулцсан ийм байгаа. Ядаж одоо энэ бас авж байгаа энэ тогныхоо эрчим хүчний хийх үүсвэрийг бас найдвартай авдаг баймар байгаа. Тэгэхээр энэ дээр одоо яг өнөөдөр хийгдэж байгаа бэлтгэл ажлын хүрээнд хийгдэж байгаа үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд хийгдэж байгаа ажлыг та одоо танилцуулаач. Мэдээлэл өгөөч иргэдэд. За чойж зүрхэн сайд нэмж хариулъя. Алтан шагаа гишүүний асуултанд хариулъя. Энэ өнгөрсөн 2024 оны 11 сарын 1-ний өдрөөс эхлээд цахилгаан эрчим хүчний үнийг өртөгт нь ойртуулах, өртөгтөө хүрээгүй шүү. Ойртуулах арга хэмжээ авсан. Энэ одоо нэмэгдлийн хүрээнд 2025 онд жишээлбэл нэг 546 орчим тэрбум төгрөг нэмэлтээр одоо сар бүр хуваагдаад ороод ирэх юм тооцоол бий. Энэний яаж зарцуулсан талаар гишүүд болон одоо асууж байгаа учраас бас энэ микрофон авснаад ашиглаад тайлгнчээ гэж бодож байна. 220 орчим тэрбум төгрөгөөр бол 2023, 2024, 2025 онуудад эрчим хүчний салбарын ажилтнуудын цалин нэмэгдүүлэхгүй бол манай салбараас бол ажил хайж явах, ажлаасаа ажлаа өгөх тохиолдол бол асар өндөр нэмэгдсэн учраас 220 орчим тэрбум төгрөг цалингийн нэмэгдэл зарцуулагдана. 110 орчим тэрбум төгрөг нөөцний үн алдаг. За нэмэлт минут өгье. Нөөцний уурхаанууд дээр байгаа нөөц авч байгаа, худалдан авч байгаа эрчим хүчний нөөцний үнийг нэмэгдүүлэхэд зарцуулсан. Эрчим хүчний компаниудын хувьд бол 77 тэрбум төгрөгөөр 2025-аас 26 оны өвлжилтийн бэлтгэл ажилд нэмэлт их усвэрээр энийг хийж байгаа юм. Өнгөрсөн 2023 он 24 оныг дамнуулаад би орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооныг даргалж байх үедээ танаа сонгон хайрхан дүүргийн 8 хороонд энэ гэр бүлийн гэр хорооллын 04 шугамын шинжилгээний өргөтгөлийн ажлыг хийсэн иймэрхүү байдалтай байна. Хийх ажлууд их байгаа. Харамсалтай нь санхүүгийнхээ боломж их усвэртэй хязгаарлагдаад иймэрхүү байдалтай удаашралтай явж байгаа гэдэг бас хэлье. За улсын хурлын гишүүд асуулт асууж хариулт авч үг хэлж дууслаа.